Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, улсын хурлын 2020 оны 23 дугаар тогтоолоор батлсан Монгол улсыг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, 24 дугаар тогтоолоор батлсан Монгол улсын засгийн газрын 2020-ээс 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр, улсын хурлын 2021 оны 56 дугаар тогтоолоор батлсан Монгол Улсын хөгжлийн 2022 оны жилийн төлөвлөгөөний хэрэгжилтийг хуулийн хугацаанд гарган засгийн газрын хуралдаанаар хилцэн улсын хурлд өргөн мэдүүлсэний дагуу танилцуулж байна. Монгол Улсыг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл нь 9 зорилгын хүрээнд 47 зорилт дэвшүүлж 243 арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөсөн бөгөөд 2022 оны явцын дундаж үнэлгээ 74.2% гарлаа. Монгол Улс 2021-ээс 2022 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөрт 9 бүлгийн хүрээнд 150 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээс 2022 оны явцын дундаж үнэлгээ 45.7% байна. Засгийн газрын 2020-ээс 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр нь 6 бодлого 259 зорилготын хүрээнд 1087 арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн бөгөөд засгийн газар үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилт 2022 оны байдлаар 69.8% өссөн дүнгээр 39.3% хэрэгжилттэй байна. Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөнд 6 бодлогын хүрээнд 23 зорилт төвшүүлж 300 арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөснөөс 2022 оны жилийн эцсийн байдлаар дунджаар 67.5% байна. Төлөвлөгөөний хэрэгжилтийг бүлэг тусвараар нь авч үзвэл COVID-19 халдварт цар тахлаас үүдэлтэй эдийн засгийн нийгмийн хүндрэлийг даван туулах бодлого 80.3%, хүний хөгжлийн бодлого 66.5%, эдийн засгийн бодлого 61.2%, засаглалын бодлого 70.1%, ногоон хөгжлийн бодлого 69%, нийслэл ба бүс нутаг орон нутгийн хөгжлийн бодлого 84.5% хэрэгжилттэй байна. Цар тахал, дайн, дэлхийн улс орнуудад тулгамдж буй инфляц зэрэг хүндрэлүүд учирч байсан хэдий ч 2022 оны 1-р үйлрэлт хасах 3.8% хүрч унаад байсан эдийн засаг 2022 оны эцэст 4.8% хүрч өссөн байна. Монгол Улсын засгийн газраас экспортыг иргэн сэргийхэд чиглэсэн арга хэмжээг авч хэрэгжүүлсэний үр дүнд 2022 оны эхний агаст 8.1 сая тонн буюу өмнөх оноос 12.7% агшаад байсан нүүрсний экспорт 2022 оны эцэст 31.6% хүрч 2021 оноос даруй 2 дахь өссөн байна. Засгийн баяжмалын хувьд 1.4 сая тонн экспортлж өмнөх оны мөн үеэс 11.7% өссөн. Ингэснээр амнаатын орлого 2.7 их 80 төгрөг, уул уурхайн орлого 4.1 их 80 төгрөг хүрч өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 750 орчим тэрбум төгрөгөөр өссөн үзүүлэлтэд гарсан. Засгийн газраас 2022 оны 10 дугаар сард гадаад валютын үндсэн нөөцийг нэмэгдүүлэх чиглэлээр авах зарим арга хэмжээний тухай 362 дугаар тогтоол гаргаж хэрэгжүүлсэн гадаад валютын орлого урсгалыг нэмэгдүүлэхэд нөлөөлж улмаар Эрдэнэс тав толгой, Эрдэнэт үйлдвэр, Монгол Рос зэрэг мэд дархны төмөрлөгийн үйлдвэрүүд болон оюуд толгой компани нийт 1.1 тэрбум гаруй ам доллар төлрүүлж 2022 оны эцэст валютын нөөц 3.4 тэрбум ам доллар төрөөд байна. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсыг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, засгийн газрын 2020-ээс 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр, Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний хэрэгжилтийн тайлан хэлцсэн шийдвэрлэж өгсөн. Анхаарал төвлөсөнд баярлалаа.